Улсын хурлын дараа ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2022 оны 11-р сарын 21-ний өдөр Улсын хурал дүрэм мэдүүлсэн зөвшөөрлийн тухай хуулийн шинжилсэн найруулгад нийцүүлэх хуулийн давхардал хийдэл зөрчлийг арилгах зорилго боловсруулсан стандартшил техникийн зохицуулалт тохирлын үнэлгээний идэвхжилийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хэмжил зүйн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон хамт өргөн мэдүүлсэн бусад хууль тогтоолын төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх хэсэг асуудлыг эдийн засгийн байнгын хороо 2022 оны 11-р сарын 29-ний өдрийн хуралдаанаараа хэлцсэн байгаа. Хууль санаачлагч нь тухайлсан хууль заасан зөвшөөрөл олгох, сунгах, түтгэл зөвлөх, сэргээх, хүчингүй болгохтой холбоо зохицуултыг зөвшөөрлийн тухай хуулийн зарчим, нийтлэг зохицуултад нийцүүлэх, төрийн бүтээмж, сахим шилжилтийн бодлого болон тухайн салбарын шинжилэл онцлогийг харгалзан шинжлэх чиглэлээр холбогдох хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийг хууль томжийн тухай хууль заасны дагуу нэгдсэн журмаар хэрэгжүүлжүүлэх зорилгоор хууль тогтоолын төслүүдийг боловсруулжээ. Эдгээр хууль тогтоолын төслүүд батлагдсанаар шин сэргэлтийн бодлогын хүрээнд дэвшүүлсэн төрийн хяналт шалгалтын давхарцсан тогтолцоог чигцлэх, төрийн байгууллагаас шаарддаг тусгай зөвшөөрөл, техникийн нөхцөлийн тоог бууруулах зорилтыг хэрэгжүүлэх нөхцөл хангахдах ач холбогдолтой гэж төсөл санаачлагч нь үзэж байна. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээр хууль тогтоолын төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хин хэлцгийг дэмжиж, улсын хурлын шуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрх мэгшүүдээ автомын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, автоврийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, агаарын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, амтны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, архив албан хэрэг хөтийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аудитын тухай хуулийн зарим заалтыг хүчингүй болсонд тооцох тухай, ашигт малтнлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, байгалийн ургамлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуульд нэмэлт оруулах тухай, байгаль орчныг хамгаалах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, банк бус санхүүгийн үйл ажиллагааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, биеийн тамир спортын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, барилгын тухай хуульд нэмэлт өөрчлөлт тухай, боловсруулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гаалийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, энэ ч бүгдээр ингэ унших юм дараа. Газрын тосны тухай, газрын тосны бүрэлдэхүүний бүтээгдэхүүний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, газрын эвлэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гал зэвсгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, галын аюулгүй байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, генетик нөөцийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, геодезийн зураг зүйн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гэрээд харуул хамгаалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, даатгалын мэрэгжлийн оролцогчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зар сурталчилгааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зэвсэг хүчний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зээлийн мэдээллийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, иргэний нисхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, кадастрын зураглал байгаа газрын кадастрын хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, кино урлагийг дэмжих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, кибер аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, мал амьтны эрүүл мэндийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, малын генетик нөөцийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нэмэлт оруулах тухай, Монгол Улсын хилийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, мөсийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, мэрэгжлийн боловсрол сургалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, айн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, онцгой албан татварын тэм тухай хуульд нэмэлт оруулах тухай, өргөн мэдүүлсэн өргөн нэвтрүүлгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, өрсөлдөөний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, радио долгионы тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, согтууруулах ундааны эргэлтэд хяналт тавих архитын согтуурахтаа тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, соёлын үеийг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, соёлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, стандартшил техникийн зохицуулалт тохирлын үнэлгээний итгэмж тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, тамхины хяналтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төмөр замын тээврийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, тусгай хамгаалтын газар нутгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төвөөмөл дахстай ашигт малтлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, тесэрч дэлбэрэх бодис дэлгэцний хэрэгслийн эргэлтэд хяналт тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, улсын нисхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хурамчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ургамал хамгааллын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, усны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үйлдвэрлэл технологийн паркийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үндэсний төлбөрийн системийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үнцаасны зах зээлийн тухай хуульд
нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хадгалалтын зээлийн оршууны тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, харилцан холбооны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, химийн хорт болон аюултай бодисын тухай нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ховорцсон амьтан ургамал тэдгэрийн гаралтай эзүүлийн гадаад худалдааг зохицуулах тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хог хаягийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хот байгуулалтын тухай хувьд нэмэлт оруулах тухай, гоцорны ус хангамж ариутгах татваргын ашиглалтын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөрөнгийн үнэлгээний тухай хуулийн зарим заалтыг хүчингү болсон тооцох тухай, хөрөнгө оруулалтын сангийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөрөнгө оруулалтын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хүний хамгаалтын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хувиргасан амьд организмын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хуулийн зарим хэсгийг хүчингү болсон тооцох тухай, хүнсний тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүүхэд хар хүчлэгний тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хэмжилтэн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, цахим гарын үсгийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, цэмийн энергийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шуудангийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эм эмнэлгийн эрхийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрчим хүчний тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд, эдгээр хуулиуд нь дандаа тусгай зөвшөөрөл шаарддаг хуулиуд. Төслүүд за тогтоолын хавсралтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцэх эсэх талаарх эдийн засгийн байнгын хорооны санал өгүүлэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та өхнөөс хүсье. Хөөс тэл лонх талж байгаа юм шиг л бол ямар